журам нь байгаа хөтөлбөр нь байгаа төлөвлөгөө нь байгаа бүтц нэгж нь байгаа явж явж манай улс шиг ингэж 21 аймаг 9 дүүрэг 330 сумдаа нэгжтэй ийм сайн бүтцтэй улс оронч бас ховрол бах одоо гагцгүй тэр ажил хариуцсан шат чатандаа гоосуудын ажлыг л хийх хэрэгтэй шүү дээ ажилт нь хяналт авах хэрэгтэй шүү дээ ажиллаа л хийхгүй шүү дээ хариуцлага нь сул байна шүү дээ тэгээ нэг кейс гарахаар ингээл улсаараа сандралдаал яах вэ их вэ гэж ингээл явдаг хизээ ямар асуудал гарахыг хэн ч мэдэхгүй шүү дээ тэр гарахаас өрсөн сэргэлээд төсөв мөнгөний сайжруулаа нэмлээ гэдэг тэр яг төсөв чи хаана очиод байна анх шатан дээр тэр хорон дээр хамтарсан баг дээр төсөв байдаггүй шүү дээ өнөөдөр яг үнийг хэлэхэд бид нар нодлон хэмнэлтийн хуулиар хэд туйлшрал 21 аймаг 9 дүүрэхээ гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн хэлтсийн унааг бүгдийг байхгүй болгоцсон шүү дээ хүл дүүжлэх унааг л өгч байгаа шүү дээ өнөөдөр тэр Дорногов аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн хэлтсийн унааг л өгч байгаа шүү дээ ажилчдын тэр хорон дээр тэр дуудлага ирэхээр карманаас таксины мөнгөө гаргаад өөртөө явж тэр хүүхдүүдийнхээ араас эцэгчүүдийнхээ араас хөөцөлдөө явж байгаа шүү дээ. Тэгвэл асуудал нь хэд туушраад асуудлынхаа гүнд орж мэддэггүй, анхан шатан дээр нь ажиллаж мэддэггүй. Яг өнөөдөр хэлэхэд энд ингээл 76 гишүүн өөртөө зөвхөн цөөдөлдөд яриад байгаа боловч яг үнэлгээ таа бохон өөр өөрийнхөө аймгийнхаа гэр бүл хөгжлийн дүүргийнхаа гэр бүл хөгжлийн залуучдын хөгжлийн хэлтсээр очиод үзээрэй. Төрийн албаачтайгаа уулзаад үзээрэй. Тэр усууд чи өөдөөс чи юу ярих нь вэ? Төсөв мөнгө л ярих юм бэлээ. Яг үнэлгээд Тэр нэмэгдүүд бол төсөвчин тэр анхан шатан дээр очихгүй байгаа шүү. Үйл ажиллагааны зардал нь нэг машинтай байлаа гэвэл бензин байхгүй. Тэг яаж бензингүй машинаар хайшаа явах вэ? Өөртөө дуудагдаад явах юм уу? Гэдгээс ахуулаад ажил их байгаа юм билий. Тийм учраас яг энэ ажлынхаа гүн рүү орж энэ асуудлын гол нь тэрнээс бүх шатанд төсөв төлөлгөө хөтөлбөрүүд байгаа. Бүх орон нутгийн удирдлагуудад үүргэжүүлсэн үүрэг даалгавар байгаа. Энийг л хийхгүй байгаа. Орон нутгийн удирдлагуудыг бид нэр ажлыг дүгндэг. Харин хүүхдэд ямар орчин, ээлтэй орчин бүрдүүлсэн, яаж одоо эрсдлээс хамгаалсан гэдэг ингэж ажлын дүгндэг ийм одоо ажлынхаа арга барилд хүртэл өөрчлөлт оруулах хэрэгтэй шүү дээ. Ард иргэдийнхээ ирээдүйд болсон хүүхэд багчуудын хөгжлийг хэрхэн хангасан удирдлага вэ? Хүүхдүүдийнхээ аюулгүй байдлыг хангасан, яаж хангасан удирдлага вэ гэдгээр нь ажлын дүгндэг байх хэрэгтэй. Тэрнээс тэр нэг орлого төсөв санхүү мэдээж дүгнэх л байна. Хүний хөгжлийг хэрхэн яаж хангаж ажилласан гэдгээр нь цаашдаа энэ орон нутгийн удирдлагууд шат чатанд нь ажлын дүгндэг байж гэж энэ бас хүнээ гэсэн одоо энэ орон нутгийг явах болов уу гэж бодож байгаа. Тийм учраас энэ төсөв мөнгнүүдийнхээ асуудлыг таа бүхэн яриарэ. Анхан шатан дээр байдггүй юм байл шүү. Тийм учраас таа бүхэн яг энэ төсвийн хувиралтаа та нар хилээтгэж хаана ямар аль дүүргүүд дээр хэдэн төрний төсөв яг очиод байгаа юм. Хорооны хамтарсан баг дээр яг хэдэн төрний төсөв байдгийг яг энийг гаргаад хилээтгэж Хорооны хамтарсан багийн хурал дээр очиж сууж исэн их хурлын гишүүн байна уу? Сайд нар байна уу? Нийгмийн амгалан хөтөлбөрийн яамныхан байна уу? Тийм учраас ажлынхаа гүнд орж ажиллах ёстой гэж би өвдө хэлчихэ. Тэрнээс асуудал болохоор л ингэж одоо бөө юм болдог энэ одоо байдал нөгөө нэг хэдэн ээжүүд рүүгээ, эхчүүд рүүгээ, эмэгтэй гишүүд рүүгээ дайрдаг байдал цаашдаач байх цай байх болно. Ийм хэрэг байдалтай байв. Тийм учраас эн чинь эцэг эхчүүдийн үүрэг оройл гэж нэг юм байна шүү. Тэр гэр бүлийнхаа хууль дээр тэр хариуцлагын чангал та. Хүүхдээ хамгаалах, харж асрах үүрэг нь одоо эцэг ихэд байгаа шүү дээ. Тэрнээс энэ олон сая гаруй хүүхдүүдийн Заавал уутрын болгомт байсаад хөдөлмөрийн хамгаалал байсаар. За сандаг өчр гүшүүний хэлж байгаа үнэ одоо манай нийт төсвийн бол нийслэлд 79 орчим хувь нь За манай нийслэл аймаг 2 нийлээд ерөнхийдөө бол 66 орчим хувийг жишээлбэл 65 орчим хувийг манай 2022 оны төсвөөс авч байгаа. За энэ ингээд цаашаа хуваарлалт нь хийгдээд манай тэнд ажиллаж байгаа анхны байгууллагууд за үүнээс ер нь л яг нийт төсвийн 50 орчим хувь нь төр хамгаалах байр нэг цэгийн үйлчлэгээний төвүүдэд одоо сүүлийн 5 жил гэхэд бараг 20 мянган орчим хүн үйлчлүүлсэн. За энд үйлчлүүлсэн хүмүүст үйлчлэгээний зардал хүмүүс бодохтой ингээд зүгээр очиод үйлчлүүлээд нэг зөвлөгөө аваад гарчдаг юм шиг бас бодоод тах шиг энд бол нилээд шаардлагатай бол нилээдгүй урт хугацаанд тэнд амьдарч сэтгэл зүйн зөвлөгөө авах за дээрээс мэд хуулийн зөвлөгөө авах одоо гэр бүл салалттай хүртэл тулах юм бол тийш явах за бүр байнгын хүүхд хамгаалах байрлал руу эсвэл эцэг их байх эрхийг нь хасуулаад
байршуулах гэхмэтчлэн арга хэмжээ бид нар авч байгаа. Гэхдээ энэ төсөв бол хөрцөхгүй байгаа нь бол үнэн. Яагтвэл энэ хэргийн тоо нэмэгдээд байгаа. Сүүлийн 2017 оноос хойш ерөнхийдөө сүүлийн 3-4 жил бол ингээд тогтмол тоонд байна гэдэг чинь төрийн аль багшд энэ хугацаанд цалин хангамж бензин шатхан гэдэг. Төрийн эмнэлтийн хувьд жишээлбэл энэ сургалт сурчлагын ажил хийх төсөв хасагдчихсангууд өнгөрсөн онд боловсролын салбарын 500 орчим нийгмийн ажилтнуудад бүгд хамгаалалтын чиглэлээр сургалт хийсэн чинь аудитаас акт авчиж байгаа. Хийж болохгүй гэдэг. Тэгэхээр одоо энэ мэдээлэлүүд энэ олон салбарын хэдэн зуун ажилтнууд яаж одоо хийж мэдээлэлсэн сурчлагын ажиллагаа хийх юм байгаа. Үнэхээр хэцүү. За бид нар сая 23 оны 7 сарын төсвийн тодтоглоор хүүхдийн манай байгууллагууд маань машинтай буцаж болсон. Энэний үл төсвийн тодтоглолтоор улсын хурал маань баталж өгсөн манай хүүхдийн байгууллагууд бол үнээр баяртай байгаа. За гэхдээ үүнтэй холбоотой бензин шатгааны зардлууд бас онцгой тавигдаж чадаагүй. Тэгэхээр дөрөвний хэлсэнчлээ аймаг дээр хүүхд гэрүүлийн одоо манай байцаагч нар хэс салбарын хэд аймгийн төвд байдаг сум руу 200-300 км цаана очиж ажиллахад бензин шатгааны асуудал бас ингээл байхгүй. Тэгэл нэг ихэнх нь залуухан эмэгтэйчүүд хүүхнүүд байдаг. За ингээд одоо өөрөө л өөрийнхөө машиныг барайл одоо жолооч молооч гэж байхгүй. Ингээл барайл ажиллах хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр энэ асуудлыг шийдэхгүйгээр хүний амьдралын хамгийн хэцүү зүйлтэй нүүр тулж очиж ажиллаа. Хүүхдийн эрхийн төлөө ажиллаа гэж шүнжин өдөржин ажиллана гэдэг бол хэцүү юм байлээ. Тэмч учраас манай аль багштай 50 гаруй хувь нь нэгээс хоёр жил арек гэж хүүхдийн эрхийн тухай арек гэж мэдээл ойлгол кейс дээр ажиллаж чаддаг болол тэгэл одоо уучлаарай ажилласаа гарлаа даргаа. Одоо цалин мөнгө амжилт хүрцэхгүй байна. Энэ хэцүү ажил байна гэл ингээл яваад өхөр бид нар үнийг хэлэхэд бас яаж чадахгүй юм аа. Тэгээ сая энэ удаагийн манай 2023 он 7 сарын төсвийн тодтоглоор манай салбарынхны бас үндсэн цалин бол нэмэгдсэн. За ингээд орон нутагт ажиллаж байгаа манай төрийн аль багшийн цалин бас нэмэгдэхэр байгаа. За дээрэс нэмээд бид нар хүүхд хамгааллын тухай хуулийг оруулж ирэхэд сум болгонд хүүхд хамгааллын ажилтнтай болмоор байна. Манай Дархан уул аймаг үл энэ дээр хүний эрхийн үндэсний комиссын тайлан дээр бичсэн байлээ. Үлгэр жишээ хамтарсан баг болгоно нийгмийн ажилтнтай байна. Дорнод аймгийн гэхэд зарим сумдуудад нь бүр кейс болгоно хоёр нийгмийн ажилтнтай. За үнийг хэлэхэд нийгмийн ажилчдыг сүүлийн эдгэн жилдэл 10-р жилдэл цөөхөн хэдийн ихтэй сургууль бэлддэг болсон юм байна. Монголд за гадаадд бол бэлтгэдэд байгаа зүйл бол бас байхгүй. Тэгэхээр энэ хүүхд хамгаалал гэдэг энэ шин тогтолцоо, энэ шин ойлголт бол бидний хувьд ч төрийн бодлогын хувьд ч бас жоохон шин ийм бас амаргүй байгаад байгаа нь бас үнэн. Тэгээд та бүхэн манаас 24 оны сая өчтөр ерөнхий сайд ч бас хэллээ. Хурлын дараач бас хэлж гээ. Улсын хурал, нийгмийн бодлогын байнгын хороо гишүүд маань өөрснөө санал санаачлах гаргаад улсын хурал дээр өргөн байрсан төсөвдөө тодорхой зохицуултуудыг хийж төсвийг нэмэгдүүлэх ажлыг бас санаачлан зохион байгуулах нь зүйтэй юм байна гэж бас одоо өчигдөр ерөнхий сайд их хурлын дараач гэсэн бас онцолж хэллээ. Тэгээд их хурлын гишүүд маань таа бүхэн манаас үн дээр дэмжлэг үзүүлэж чээ гэж хүсэж байна. За цэндийн сандрагч гишүүн тодруулжсан наа. 1 минут. Булгасаад наад орон нутгийн нэгжийнхаа төрийн аль багштын төрийн захиргааны аль багшд байх юм уу, төрийн үйлчлэгийн аль багшд байх юм уу гэдэг бас нэг эргэж харахгүй юм уу? Тэнд заавал төрийн захиргааны шалгуур шаардлага хангасан ингээд ерөөсөө эн чинь гэр бүлийн асуудал, хүүхдтэй ажиллах ажилтаа уулзаад сэтгэлтэй, ур чадвартай имэл хүн байх хэрэгтэй юм да. Тэрнээс заавал тэр төрийн захиргааны шаардлага шалгуурыг хангасан гэд яг үнийг хэлэхэд энэ ажил дээр чинь ажиллах боловсон хүчний маш их хомсдолтой байгаа ш. Авдаг цалин баг, ачаал нь их, хамгаалал, нийгмийн хамгаалал нь сул дорой учраас. Тийм учраас үнэхээр одоо ажлын гисэн сэтгэлтэй, ур чадвартай. Уу яагаад ахмадууд хүртэл яагаад ажиллаж болохгүй гэж. Хүүхдийн төлөө сэтгэлтэй, чин сэтгэлээрээ ажилдаг. Ийм л хүн одоо энэ гэр бүлд чинь хэрэгтэй шттэ. Энэ нэгжүүд чинь хэрэгтэй. Гэтэл нөгөө төрийн захиргааны аль багч байна гэдгээр хязгаарлагдал ингээл ажиллаж чаддгүй. Ажлыч гисэн нөгөө шалгуур шаардлагыг нь хангаж чадахгүй. За Хүрл Баатарын булган төвөөс сайд хариулна. За орон нутагт бол төрийн захиргааны албан агчдын шалгуур их өндөр. За дээрэс нь мэд энэ төрийн албаны зөвлөлөөс зохион байгуулдаг шалгалт нь одоо хаяа нэг болдог. За үүнээс үүдэлт үнийг хэлэхэд орон нутагт бол ганцхан манай салбар хөтлөө ТЭЗ-ийн албан агчдын оронтой бол маш хоосон байгаа юм л. Тэнд нь өндөр тэр шалгуурын тэнц хүн ч хаврахан. Арекш нэгч тэнцэд ордог аймаг орнох шалгуурын ангаад нэг суман дээр ганц хоёр хүн битг. Тэгээ тэнцэд орохоор нөгөөдх нь тун утахгүй ингээ гараа явчихдаг. Тэгээ яг би бас салбарынхантайгаа ярив. Нөгөө манайхан ТЭЗ байх гол шалтгаан нь
улс төрчүүд гэдэг юм уу нэг дараагийн засаг дараач гэдэг юм уу одоо сайдамч гэдэг юм уу ирээд халтчихгүй тэг үүтэй харьцуулахад арай доктор сууршилтай ажиллах боломж болцоо нь илүү сайн хангагдах за дээрэс нэмээд нөгөө саяхны хүртэл чинь тэзээ тэ үгийн нэмэгдлүүд орон нутгийн нэмэгдлүүд ялгаатай байсантайгаас үүдэд тэзээ байх сонирхол байгаад байдаг юм байна лээ гэхдээ ингээд харахад одоо маш олон эмгтээчүүд одоо сүүлийн үед би ингээд ер нь энэ юм хүүхдийн хамгааллын асуудлаар ярьж хахад За бадарчин жаргал маш шүү.